За, энэхүү Алс Аренад дүүрсэн үзэгч олонныхоо өмнө эхний тоглолтоо эхлүүлээд багийн холбооны Цэрэнбаатарын дагуулаар мөнгө тоглолтыг хийсэн эхний тоглолтоо. 2-1 1-4 дэмжих боломжтой ирсэн уран бэрийн тоглолтоо. За, дээгүүр зогсонд UN хамгаалалт холбооны тоглогч ард хамгаалж байна. Сэр тоглолтоо Энх Эрдэнэ талхаа явсан албан саргаж оноо хөдлөглөө. Энх Эрдэнэ тоглож байгаа Зүүн Азийн аваргч гурав тэмцээнд үндсэн бүрэлдэхүүнд багтаж тоглолт эхлүүллээ. За, та манд нэг хамгаалсан сэр тоглолтоо Энх Эрдэнэ талхаа явсан. Аа, бас л дээгүүр тоглохоор биш үү манай баг. Таамын хуурал. За, жоохон дуугараад явах хэрэгтэй эхний хэдэн онон дээр жоохон буужигны хандлага харагдаж байна. Хаалт руу цохиод болсон хандлагын зэндээ биш. 2-2 дээр тэнцвэж авлаа. За, Үүсийн Азийн аваргч нар тэмцээн гэж одоо олон тэмцээн өрсөлдсөн. 2017 онд баг ахалж холбогчийн байр дээр тоглож ирсэн. 2015 онд хамгаалагчийн байр дээр тоглож ирсэн. Энэ жил бас их хурлын зохион байгуулсан Зүүн Азийн аваргад баг ахлан талбайд гарлаа. Нам довтолгоо Баярсайханы довтолгоо 3-2 болгосон дараалсан 3. Тэгээ Зүүн Азид ер нь медальгүй 3 улс байгаа нь Хонконг, Макао, манай улс 3 байгаа шүү дээ эрэгтэй баг тэр. Яа, ганцхан хатны эсрэг. Довтолгоо явсан урдас хамгаалаас гараад ирсэн бүхэн дээр Цэрэнбаатар довтлоод гүйцэтгэл хийж байна. Сэргээхээр довтолгоо явлаа да. За, Цэрэнбаатар довтолгоон дээр холбогчийн байр дээр хамгаалагчийн байр дээр ер нь тоглохгүй байр байхгүй те талбай дээр чадахгүй зүйл байхгүй ганц тоглогч байгаа. Цэрэнбаатар шүдэ дараагийн бөмбөгөн дээр Батмөнхийн амар Цэрэнбаатар гэсэн хоёрын аль нийлээд оносон. За, эмэгтэй бол мөн одоо Сербийн Бранислав гэж одоо мундаг улсын жуулагчтай гэрээ үзэсгэлэн 8 сарын 11-ээс Хонконгод эмэгтэй зүүн Азийн аваргын тэмцээн эхэлнэ. Эмэгтэй бол Нямгаар ихтэй одоо Хонконг ирнэ. Арын довтолгоо тон харьцаа 5 10. За, бөмбөгөө нэлээн өндөр шийдсэн хүлээж байгаа даваа сонгож дажгүй орж байгаа давалт байна. Яа! Чиний иш нөхөн дээр хаалаа. Солонгорны лигт одоо гэгэн тоглогчоор Галакси залууч байгаа учраас энэ жил бас энэ бүрэлдэхүүн нэлээд найдвар тавиад байгаа. За, 4-4 тогтоогдсон гартай бөмбөг ардын дээш буцаалаа. 3-2 холбоодогсон 2-ын арын довтолгоо явлаа. Ирэхээр бөмбөгийг явууллаа да энэ хэрэг 13. Ламын давлалт. За, дараагийн бөмбөгөн дээр нэг явлаа да Уран баяр урантаа сайхан зүгтээ одоо. Хоршоо дөрвөн өндөр нуруулаг тоглогчдын нэг байлаа. Тэгээд энэ үеийн бүрэлдэхүүн дээр манайхаас хамгийн өндөр нь метр 97-той Батцөхийн Баярсайхан бий. Метр 98-тай Уран баяр бий. За, тэгээд бусад тал дээр метр 96-тай амар бусад талууд дээр 90 метр 90 91 92 юм шүү дээ. Жигч шүү дээ. 10 5 он гадаг тоглож байна. Уран баярын давалт. За, дөрвийн тоглохоор нэр хоёр өндөр хаалт байсан. Дунд руу алдчих шугамар эргүүлчих. За, нэг намд довтолгоо хэрэгтэй байна Баярсайхан дээр. Намын дамжуулалт хэрэгтэй байна. Нэг дөрвөн гоноштой ирсэн. Зэндээ бишээр хурал явлаа. Шугам дээр унаглаа зэндээ биш. Хараг тухайн үеийн бүрэлдэхүүнээс ч одоо бас энэ бүрэлдэхүүн онцлог тоглогч их олон бий дээ. Төв Азийн үндэсний лигийн хүрээнд тал хүртсэн тоглогчдоос ч одоо анх хоёр Төр Эрдэнэ, Буянжаргал, Золбоо, Нянсүх гээд энэ бүрэлдэхүүн дээр бас хотон тоглогч нэмэгдэн. Арын довтолгоо дөрөвтэй явуулж Хонконг. Уг нь 12 6-аас алдсан байсан тоглолтыг бас нэлээд хадгалах хэрэгтэй юм ганда гартаа мушигсан Энх Эрдэнэ зөрөөд хаах хэрэгтэй байна. За, судрал тодруулсан. Сэрэг довтолгоо 3 ярвлаа. Уран баяр гараад ирсэн. Тэдээш ууралд ламын аль оновчтой. За, дараагийн мөрөг шугам өгүүлсэн. Тор үжээ Хонконгоос. Хоёрын алгаар орж ирсэн. 18 13. Нам байхгүй. 3 мөрийн довтолгоо. Я гурван тулгараад ирсэн. Гарын шуутай зөхөд орууллаа да. Амрын давалт. За, ороод ирсэн дээ. Зохихгүй бөмбөг байна. Алга байхгүй ороод ирсэн бөмбөгөн дээр завсарлагын өмнө хоёр ч уран баяр. Ламын давалт. Гой пас. Баярсайханы довтолгоо. UN давалт. Намаа явуулсан Баярсайханы довтолгоо. 1-1 болголоо Баярсайхан. Энэ барагтай болмороо тон ойрох юм аа. Борлогон ер нь бас ганц хоёр гоцгой өндөр тоглогч харагдаж байна шүү. 2 м 9 см-тэй. Тэгээ бол талбайд гаргах нь үгүй юу? 3 яар уран баярын довтолгоо. Хамаат хийж байгаа юм шиг. Зэндээ биш. Хоёроор явах нэ. Хаалтны гар байсангүй. 5-4 тэгэхээр насан туршийн баг гэдэг нь хүмүүсийн Азийн аварга зэрэг хордол болж байна. Хэсгийн шатанд. За Цэрэнбаатар хаагаас сулруулсан. Энх Эрдэнэ төрөв рүү ойртуулсан Уран баярын довтолгоо. Энх Эрдэнийн хамгаалалт. Уран баярын довтолгоо. Дараагийн бөмбөг сайхан авлаа. Эрхэм бөмбөг явах доош унгаж өрөн мандах гэдэг одоо бас манай бүртгэн залуучууд ер нь дараагийн тоглолтон дээр бас жолооч хийж байгаа болоо да. Нэг солилцоо орохгүйгээр энэ бүрэлдэхүүнээрээ бол ерөнхийдөө хэд үе тоглож байх. Амар өгөөд өөрөө ардаа явсан ард намын довтолгоо. Намын анхны гар бөмбөгөд оруулахад Индонез Инчоны Кореан хоёр багуудтай бас тун сайхан тоглосон шүү дээ. Азийн клубын аваргад Азийн клубын аварга шигшээ 8 руу орж одоо бас төвхтэйсэн. Челленжийн аваргад 15 багаас 8 руу орсон. 6-8 Ламын давлалт. Эхний бөмбөг ирсэн Баяр сайхны довтолгоо. За хоёрын ар дээр уран баяр гараад ирсэн. Гар гол болсон. За харж тоглох хэрэгтэй. Сая дээгүүр зогсох гэж ирсэн хойш цохилоо. Хас оновчтой ирсэн Баяр сайхны довтолгоо. Наман бол ирэн хурдтай юм а шууд тийш үсэрдэг тоглогчид. Гурвын ар хаалтгүй явлаа. Энх Эрдэнийн довтолгоо. За Вагнер нэг юм болроо. За араас болохгүй. 8 сарын 7-ны өдөр бүгд найрамдах Хятад улсын багтай ихсэн шатны хоёр дахь тоглолтыг хийх байртай байгаа. За энэ шүү дээ. 2-2 дээр эргүүлээд Шоган нягталсангүй. Зин дэвшийн давалт. Хоёр арын довтолгоо явсан энэ хэрний авгалт оновчтой. Амар дөрөв дээр тохиолдсон өгсөн Уран баярын хууралт гартаа тоглох гэж үзсэн. Энх Эрдэнийн довтолгоо. Аймар эргүүлээд хоёрын хаалтны эсрэг тавын булан руу. За амар нэг явчихуу дөрөв рүү өгсөн Уран баярын довтолгоо. Уран баярын довтолгоо энэ удаа ирэхгүй. Босож ирэхээр бөмбөг явууллаа Уран баяр. Давтан дээр амар. А зайтай холбоотой зүгээр жоохон тайвширсан ганцхан алдаа явуулсан сөрөг довтолгоог болсон. 3 явна. Аа энэ дээр хах хэрэгтэй байсан. Довтолгоо 3 м 54 хаалт 3.44 гэсэн өндөр үзүүлэлттэй тоглогч байна. Гэхдээ хоёр тал руугаа хэр шилжих нь үү намхан алдыг амсангүй Энх Эрдэнэ. За баяр сайхны тоглолт юм да. За Солонгосын мэргэжлийн лигт хоёр удаа дэд байр шалгарсан баяр сайхан. Боломжууд их байна. Давуу байдлаа бас нэлээд гаргаж тоглох хэрэгтэй. За Воны давалт орж ирсэн. Амрын довтолгоо. Батүнхийн амар довтолгоо. Ламын давалт. За хоёр дугаар өгсөн хангалын довтолгоо. Солилцоо гаргасан хоёр тоглогч оноо явуулсан. Хоёр дөрвөн тоглолтын төгсгөлийг хийж байна. Төр мандах хангал хоёр. 25 17 25 21-ээр ээлжийн харьцааг 2-1 болгоод тэргүүлээд эхэллээ. Гарч ирнэ дээ. Нямдаг гоё пас намын довтолгоо баяр сайхны довтолгоо. За энэ бөмбөг эргэж ирэхгүй. Довтолгооны дээдс 3 м 40 юм байна. Бас дажгүй үзүүлэлт. За Воныг бол 2 4 3 х тоглолт гараанаас эхлүүлсэн байна. 2 м 9 тоглогч. Талбай дээр бас онцгой Деко Александро Коливич хоёр Аргентин мэргэжилтэн манай багт ажиллаж байна. Баяр сайхны давалт намын довтолгоог болгосон. Таамын довтолгоон дээр сулруулж оруулсан. 3 ар явах уу? 4 дээр болгосон зин дэвшин довтолгоо. Гэж байна. Зин дэвшин давалт. Таамын довтолгоо. 23 оны үндэстнүүдийн лигийн тэмцээний үрэлтээ манай эрэгтэй баг Азийн клубүүдийн аваргын шигшээ 8 руу орсон. Челленжер Капын шигшээ 8 руу орсон. 23 оны түрүүн тэмцээнүүд их сайхан тоглосон даа. Тоо 6 8. Намда. Яа нөгөө 2 м 9-тэй тоглож Азийн аварга шалралт бол бас их өрсөлдөмт юм зохион байгуулагдсан тэмцээн. 13 удаа зохион байгуулагдаад ер нь Япон 6 удаа аварга авч, Солонгос 3 удаа аварга авсан байна. За уран баяр ажиглаа явуулж юм да уран болж юм аа. За завсарлагын өмнө өргөдсөн бүрэлдэхүүн дуудагдсан ч гэсэн энэ удаагийн зүйлсийн Азийн аваргыг гүнжлээ. Тэгэхэд арга байхгүй бас багтаа хэрэгтэй тоглогчдын нэг бол Буянжаргал байх байсан.. Яа, ноцоо гаргаж ирээд Сүрэнбаатар зэндээ ийш нь яваад хоёр дахь тоглолтын төгсгөлийг хийж гаргасан. Шийдвэрлэх 3 дахь тоглолтын дундаас ороод ирлээ. За, орж ирэнгүүтээ дагуултаар дэгжүүлээд авсан Төрмандахын дагуулга тэнцвэрлээ. Эрдэнэбаатарын Болор Эрдэнэ гэдэг одоо гашуулбарын дэлгүүр гэдэг одоо бас манай өндөр ур чадвар өндөр сайхан бол одоо хожиж ерөнхийдөө дараагийн тоглолтын сэтгэл зүй чадамж их гоё болно. Яа, хаалтад үсрээд гоё ирнэ, алдаад байна да. Уран баярын толгой. За, дараагийн тоглолтын дундаас сэргээсэн тоглолтууд явах байхаа Уран баяр аль аль холбогчтойгоо бас нэлээд гарны 9 тоглолтыг сайхан хараад л эхний хоёрыг Цэрэнбаатар тоглосон. Гурав дээр тоглолтын дундаас Төрмандахыг оруулж ирээд тоглуулж байна. 17 17 ахын одоо дутуу гүйцээх юм дээр энэ жилийн талбайгаа тунсан хамгаалах болно гэж одоо ярилцдаг гэдэг хэсэг. Намгүй болсон байгаа. Гар хулуудаа Баярсайханы гар байгаа. Коны давлалт. За, 12 пасаа явсан Уран баярын толгой. Тэр албан болсон. Наман толгой Баярсайхан буцаасан. Баярсайханы алдаа алдаа дараа алан хоёроо Хонконг бүгд найрамдах Хятад улсын багуудын тоглолт явагдах юм тоглолтын байртай. Маргааш тоглолтын байр. За, UN-ийн хамгаалалт Баярсайхан дээр. Цэн дээш толгой. Араас ирсэн бөмбөгөн дээр хаалтгүй тоглуулсан. Сайн ойлголцоо. 19 21 Воны давлалт. Хангалын толгой. Яа, нэг хоёрын харыг толгой. Хунзаа харсан мэдрэмжтэй толгой оруулж ирлээ дээ. Яа, ундаг тоглолт юм байна. 22 23. Хангалан явах уу? Нэлээ урагшааж байгаа юм. Гэхдээ дунд дажгүй давалт орчлоо. Хоёр дээрээс хангалын толгой явсан. Хаалтан сургасан. Тамирыг хангалт. Уран баяраар нэг явах гэж үзэх байх. Хангалуун хоёрын нэг зэлэг хийцэн. Нам явлаа. Амраар довтолгоо сонгоо явуулсан өндөр он дээр намын довтолгоо сонгож явуулаад төгсгөлийг хийж байна. Төр маань. За, ингээд талбай хүлээн авч байгаа 13 дахь удаагийн зүйлсээ Азийн аваргын тэмцээн хэсгийн шатны эхний тоглолтоо Хонконгийн багийн эсрэг хийж 3 ээлжийн тоглолтод 25 17, 25 21, 25 23 харьцаатайгаар буулгаж авч талбайдаа тэмцээний эхний хоёртоо авч байна.